сайн байцгаана хүмүүс ээ. Өнөөдөр 5 сарын 26-ны өдөр өгөөд өнөөдөр Чингисийн буюу Сүхбаатарын талбай дээр номын үзэсгэлэн тодалтай болно. Тэгээд би одоо очиж номнуудыг үзээд бас өөртөө таалагдсан ном байвал худалдаж авах болно. За одоо бүгдээ Сүхбаатарын талбай руу явцгаая. Ани хөтлөө ийм армаа гацсан байна. Бас асар A few moments later. Хүүхэд залуучуудын нэвтрэхэд 1, 2, 3 бүтэг гурвалнг нь 250,000 байсныг 100 өнөөдрийн үйл ажиллагааны хүрээнд 164,000 төгрөг болж хэмдэрсэнийг худалдан авлаа. Тэгээ өнөөдөр маш сонирхолтой номнууд байлаа. Тэгээд энэ 3 нэвтрэхэд толийг бүх сэдвийн гой шимтэн нэг нэгээр нь сэдв болохноор гой уншиголно. Тэгээд ихний сэдв нь бол Монголын тухай, 2-р сэдв нь янз бүрийн салбар, 3-р нь зөвхөн дэлхийн тухай, дэлхийн олон олон сонирхолтой баримт мэдээлэлүүд байгаа. За өнөөдрийн номын үйл ажиллагаа маш гоё боллоо. Subscribe.